Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Цор ганц бурхан өөрөө 10 бурхан бол бүх зүйлийн амийн их сурвалж 4 Өнөөдөр бид онцгой сэдвээр ярилцаж байна. Итгэгч бүрийн мэдж, туулж, ойлгох хоёр гол зүйл л вэ? Энэ хоёр зүйл юу вэ? Эхнийх нь хүмүүсийн хувийн амийн оролт. Хоёр дахь нь Бурхныг мэдэхтэй холбоотой. Бурхныг мэдэх талаар бидний саяхан ярилцсан зүйлд хүрч болмоор гэж та нар боддгоо. Оновчтой хэлбэл энэ нь ихэнх хүмүүсийн хувьд хүрч чадахгүй зүйл юм. Та нар эдгээр үгэнд итгэхгүй байж магадгүй. Би яагаад ингэж хэлж байна вэ? Яагаад гэвэл өмнө нь миний хэлж байсныг та нар сонсож байхдаа яаж хэлсэн? Эсвэл ямар үгээр хэлснээс үл хамааран миний юу гэж хэлж байгааг өгчлэн онлайн дагуу мэдэж байсан боловч та нарт байсан маш ноцтой асуудал бол яагаад эдгээр зүйлийг хэлсэн? Яагаад эдгээр сэдвийг хүндснийг минь ойлгоогүй. Энэ бол асуудлын гол нь. Иймээс эдгээр зүйлийг сонссноор бурхан болон түүний үйл хэргийн талаар та нарын ойлголт нэмэгдэж, агуулга нь баялаг болсон хэдий ч бурханыг мэдхэд бэрхшээлтэй хэвээр байна. Миний хэлснийг сонссныхаа дараа та нарын ихэнх нь би яагаад үүнийг хэлснийг болон энэ нь бурхныг мэдхтээ ямар холбоотойг ойлгохдаггүй. Бурхныг мэдхтээ энэ нь хэрхэн холбогдож байгааг ойлгож чаддгүй шалтгаан бол та нарын амийн туршлага хэтэрхий өнгөц байдгийх юм. Хэрвээ бурхны үгийн талаарх хүмүүсийн мэдлэг туршлага маш өнгөц төвшөнд үлдвэл бурхны талаарх ихэнх мэдлэг нь тодорхой бус хийсвэр байна. Энэ нь бүгд ерөнхий ягшмал онлайн мэдлэг байна. Онлайн өнцгөөс харах эсвэл сонсоход энэ нь логиктой мөн ёс зүйд нийцдэг боловч ихэнх хүмүүсийн амнаас гардаг бурхны талаарх мэдлэг хоосон байдаг. Би яагаад үүнийг хоосон гэдэг вэ? Яагаад гэвэл бурхныг мэдэх тухай амнаас ч гарч буй үгс чухам зөв эсхийг, тэдгээр нь чухам алдаагүй эсхийг чи үнэндээ зүрх сэтгэлдээ мэддэггүй. Иймээс ихэнх хүмүүс бурхныг мэдэх талаар маш их мэдээлэл болон сэдэв сонссон боловч бурхны талаарх мэдлэг нь онол болон тодорхой бус хийсвэр сургаалаас хараахан хэтрээгүй байдаг. Тэгвэл энэ асуудлыг хэрхэн шийдэх вэ? Та нар энэ талаар ер нь бодож байсан уу? Хэрвээ хүн үннийг эрэлхийлдэггүй бол бодит байдлыг эзэмшиж чадах уу? Хэрвээ хүн үннийг эрэлхийлдэггүй бол бодит байдалгүй нь маргаангүй бөгөөд бурхны үгийн талаар мэдлэгч үгүй, туршлахч үгүй байх нь гарцаагүй. Тэгвэл бурхны үгийг мэддэггүй хүмүүс бурхныг мэдэж чадах уу? Огт чадахгүй. Энэ хоёр харилцсан холбоотой. Иймд ихэнх хүмүүс бурхныг мэдхэд яагаад ийм хэцүү байдаг юм бэ? Би өөрийгөө мэдэх тухай ярихдаа хэдэн цагч ярьж чадах боловч бурхныг мэдэх тухай ярих гэхээр хэлэх үггүй болдог. Би баг зэрэг ярих үед ч энэ нь хүчилсэн байдаг ба үлбэгэр сонсогддог. Өөрийнхөө хэлж байгааг сонсоход хүртэл болох сонсогддог гэж хэлдэг. Энэ бол их сурвалж. Хэрвээ бурхныг мэдхэд хэтэрхий хэцүү санагдаж байвал энэ нь чиний хувьд маш амаргүй байвал
чамд ямар ч ярих юм байхгүй. Бусадтай ярилцаж, бусдыг хангах, мөн өөрийгөө хангах ямар ч бодит зүйл байхгүй санагдвал Бурхны үгийг туулсан нэгэн биш гэдгийг чинь энэ нь баталдаг. Бурхны үг гэж юу вэ? Бурхны үг нь Бурханд юу байгаа? Тэр юу болохын илэрхийлэл биш гэж үү? Хэрвээ чи Бурхны үгийг туулаагүй бол Бурханд юу байгаа? Тэр юу болох талаар ямар нэгэн мэдлэгтэй байж чадах байсан уу? Мэдээж үгүй. Эдгээр зүйл бүгд харилцсан холбоотой. Хэрвээ чанд Бурхны үгийн талаар ямар ч туршлага байхгүй бол чи Бурхны хүслийг ухаарч чадахгүй ба түүний цан чанар юу болохыг, тэр юунд дуртай, тэр юуг жигшдэг, хүнд тавьдаг түүний шаардлага юу болох, сайн болон муу хүмүүст ханддаг түүний хандлага ямар байдгийг мэдэхгүй. Энэ бүхнийн чанд мэдээж ойлгомжгүй бүрхэх байна. Хэрвээ чи Бурханд ийм тодорхойгүй байдлын дунд итгэдэг бол өөрийгөө үннийг эрэлхийлж Бурхныг дагдаг хүмүүсийн нэг гэж хэлэхэд тэр үг чинь бодитой байх уу? Бодитой биш. Тиймээс Бурхны талаарх мэдлэгийн тухай яриагаа үргэлжлүүлцгээе. Та нар бүгд өнөөдөр ярилцах сэдвийг сонсхийг хүсэн хүлээж байна, тийм үү? Өнөөдрийн ярилцах гэж буй сэдвч бас бидний саяхан ярьж байсан Бурхан бол бүх зүйлийн амийн их сурвалж гэсэн сэдвтэй холбоотой. Бурхан бол бүх зүйлийн амийн их сурвалж гэдэг талаар бид ихээхэн ярьсан бөгөөд үүний зорилго нь Бурханы бүтээсэн энэ гараг дээр оршин амьдрах боломжтой байлгах гэд Бурхан бүх зүйлийг хэрхэн захирдаг, ямар арга барилаар бүх зүйлийг захирдаг, мөн ямар зарчмаар бүх зүйлийг удирддаг гэдгийг хүмүүст мэдээлхийн тулд өөр өөр арга барил, өнцөг хэрэглэх явдал байсан юм. Бурхан хүн төрлөختнийг хэрхэн хангадаг талаар буюу Бурхан ямар аргаар тийм хангалт өгдөг, хүмүүсийг ямар төрлийн амьдрах орчноор хангадаг, хүний тогтвортой амьдрах орчныг ямар арга барилаар, ямар эхлэлийн цэгээс хангадаг талаар бид бас их ярьсан. Бурхан бүх зүйлийг захирах, бүх зүйлийг удирдах болон түүний удирдлагын хоорондох харилцааны талаар би шууд яриагүй хэдий ч яагаад тэр бүх зүйлийг ийм маягаар удирддаг? Яагаад тэр хүн төрлөختнийг ийм маягаар хангаж тэжээдэг талаар Бурхны удирдлагад холбоотой бүх зүйлийн тухай шууд бусаар ярьсан. Бидний ирсэн агуулга маш өргөн хүрээтэй байсан. Макро орчноос эхлээд хүмүүсийн үндсэн хэрэгцээ, хоол хүнс гэх мэт хайвгүй жижиг зүйлс хүртэл Бурхан бүх зүйлийг хэрхэн захирч тэднийг эмх цэгцтэй байлгадгаас эхлээд угсаатан бүрийн хүмүүст зориулан түүний бүтээсэн зөв зохистой амьдрах орчин хүртэл гэх мэт. Энэ хүү өргөн хүрээтэй агуулга нь бүгд хүн махан биед хэрхэн амьдрахтай холбоотой. Өөрөөр хэлбэл энэ бүхэн нь энгийн нүдэнд харагддаг бөгөөд хүмүүс мэдэрч чаддаг. Жишээлбэл уулс, гол горих, далай, тал газар зэрэг материалын ертөнцийн зүйлстэй холбоотой. Эдгээр нь бүгд харж хүрч болдог зүйлс юм. Намайг агаар, температурын тухай ярихад та нар агаар байгааг шууд мэдэх гэж амсгалж температурын их багыг биеэрээ мэдэрч чадна. Мод, өвс ногоо, ойд байдаг шувуу, амтд, тэнгэрт нисдэг, газар явдаг юмс болон нүхнээсээ гарч ирдэг янз бүрийн бяцхан амьтдыг бүгдийг нь хүмүүс нүдээрээ харж
чихээрээ сонсож чаддаг. Хэдийгээр ийм зүйлсийн цар хүрээ өргөн боловч бүх зүйлийн дунд тэдгээр нь зөвхөн материалын ертөнциг төлөөлдөг. Материалын зүйлс гэдэг бол хүмүүс харж мэдэрч чаддаг зүйлс. Өөрөөр хэлбэл хүрхээрээ чи тэдгэрийг мэдрэх ба нүд чинь тэднийг харахад тарих чинь дүрс зургийг нь чамд харуулдаг. Тэдгээр нь бодит бит зүйлс. Чамд бол тэдгээр нь хийсвэр бус харин хэлбэртэй. Тэдгээр нь дөрвөлжин эсвэл дугуй эсвэл өндөр эсвэл нам байж магадгүй. Мөн тус бүрдээ өөр өөр мэдрэмж төрүүлдэг. Энэ бүх зүйл нь бүх зүйлийн материалын хэсгийг төлөөлдөг. Тэгэхээр бурхны хувьд бүх зүйлийг бурхан захирдаг гэдгийн бүх зүйл нь юу агуулдаг вэ? Тэдгээр нь хүмүүсийн харж хүрч чадах зүйлсийг л агуулдаггүй. Харин тэрч байдгаа үл үзэгдэх, үл мэдрэгдэх зүйлсийг агуулдаг. Энэ үл бурхан бүх зүйлийг захирдгийн жинхэнэ утга учирын нэг юм. Эдгээр зүйл хүмүүст үл үзэгдэж, үл мэдрэгддэг хэдий ч бурханы хувьд түүний нүдэнд харагдаж, түүний дээд эрхийн цар хүрээнд байдгаас хойш эдгээр нь үнэхээр оршдог. Хэдийгээр хүн төрлөختний хувьд эдгээр нь хийсвэр төсөөлөшгүй, тэр ч байтугай үл үзэгдэж, үл мэдрэгдэх зүйлс хэдий ч бурхны хувьд үнэхээр бодитоор оршин байдаг. Энэ нь бурхны захирдаг бүх зүйлийн өөр нэгэн ертөнц ийм бөгөөд түүний захирдаг бүх зүйлийн цар хүрээний өөр нэг хэсэг юм. Энэ бол бидний өнөөдөр ярилцах сэдэв буюу бурхан сүнсний ертөнциг хэрхэн захирч өдөрддөг тухай юм. Энэхүү сэдэв нь бурхан бүх зүйлийг хэрхэн захирч өдөрддөг тухай авч үзэх учир энэ нь материалын ертөнциос гаднах ертөнц сүнсний ертөнцид хамаатай. Тиймээс үүнийг ойлгох нь бидэнд нэн чухал. Энэхүү агуулгын талаар ярилцаж ойлгосны дараа л хүмүүс бурхан бол бүх зүйлийн амийн их сурвалж гэдэг үгийн жинхэнэ утгыг чин үннээсээ ойлгож чадна. Өнөөдөр бид энэ сэдвийн талаар ярих гэж байгаагийн шалтгаан энэ юм. Энэхүү сэдвийн зорилго нь бурхан бүх зүйлийг захирдаг. Бурхан бүх зүйлийг өдөрддөг хэмээх сэдвийг гүйцээхэд оршно. Магадгүй энэ сэдвийн талаар сонсох үед та нарын ухаан санаанд багтажгүй эсвэл танил бус санагдаж болох хэдий ч та нарт ямар санагдах нь хамаагүй. Сүнсний ертөнц нь бурхны захирдаг бүх зүйлийн нэг хэсэг учир та нарт энэхүү сэдвийн талаар зарим зүйлийг ойлгох ёстой. Үүний дараа та нар бурхан бол бүх зүйлийн амийн их сурвалж гэдэг үгийн талаар илүү гүнзгий мэдлэг, ойлголт, үнэлэлттэй болно. Бурхан сүнсний ертөнциг хэрхэн захирч өдөрддөг тухай. Материалын ертөнцийн хувьд хэрв хүн тодорхой зүйлс болон үзэгдлийг ойлгохгүй бол хэрвээ хүн ойлгохгүй бол холбогдох мэдээллийг хайж эсвэл олон төрлийн сууг ашиглан их үүсвэр цаад түүхийг нь олж мэдэж болно. Харин өнөөдрийн бидний ярьж байгаа нөгөө ертөнц буюу материалын ертөнцийн гадна орших сүнсний ертөнцийн тухайд бол ямар нэг зүйл олж мэдэх арга зам сувг хүмүүст огт байхгүй. Би яагаад ингэж хэлж байна вэ? Яагаад гэвэл хүн төрлөختний ертөнцид материалын ертөнцийн бүх зүйл хүмүүсийн бит оршин тогтнолтой салшгүй холбоотой бөгөөд материалын ертөнцид бүх зүйл
өөрсдийнх нь биет амьдралаас салахгүй гэдгийг хүмүүс мэдэрдэг учраас ихэнх хүн нүднийх нь өмнөх материалын зүйлсийг буюу өөрсөдөд нь харагддаг зүйлсийг л мэддэг, хардаг. Гэвч сүнсний ертөнц буюу нөгөө ертөнцийн бүх зүйлийн тухайд ихэнх хүн итгэдэггүй гэж хэлэхэд болно. Хүмүүс үүнийг харж чаддаггүй. Сүнсний ертөнц нь материалын ертөнцөөс юугаараа тис өөр болох талаар бүхэл энэ тухай юу ч ойлгож мэдэх хэрэггүй гэж боддог бөгөөд Бурхны хувьд нээлттэй, харин хүн төрлөختний хувьд нууц хаалттай байдаг учраас энэхүү ертөнцийн янз бүрийн талыг ойлгох замыг олоход хүмүүст хэцүү байдаг. Сүнсний ертөнцийн талаар миний ярих гэж буй өөр өөр талууд бол зөвхөн Бурхны захиргаа дээд эрхтэй холбоотой. Би нууцыг илчлэх гээгүй. Мөн та нарын олж мэдхийг хүсдэг ямар ч нууцлагдмал зүйлийг хэлэх гээгүй. Учир нь энэ нь Бурхны дээд эрх, Бурхны захиргаа, Бурхны хангалттай холбоотой бөгөөд ийм болохоор би та нарын мэдэх шаардлагатай хэсгийг л ярина. Эхлээд би та нараас нэг асуулт асууя. Та нарын бодлоор сүнсний ертөнц гэж юу вэ? Ерөнхийдөө энэ нь хүмүүсийн нүдэнд харагддаггүй, гарт баригддаггүй, материалын ертөнцийн гаднах ертөнц юм. Харин та нар сүнсний ертөнцийг ямар ертөнц байх учиртай гэж төсөөлж байна вэ? Харж чадахгүй байгаа учраас та нарт төсөөлөгдөхгүй байж магад. Гэхдээ энэ тухай домог сонсох үедээ та нар бодсоор л байх бөгөөд болж чадахгүй. Би яагаад ингэж хэлж байна вэ? Хүүхэд байхад нь олон хүнд тохиолддог нэг зүйл бий. Хий үзэгдэл сүнсний талаар нэг нь аимшигын түүх ярихад тэр ухаан алдатлан айдаг. Яагаад тэгдэг вэ? Учир нь тэр эдгээр зүйлийг төсөөлж байдаг. Харж чадахгүй ч эдгээр нь өрөөнийх нь хаа сайгүй ямар нэг далд харанхуй газарт байгаа санагдан унт чадахгүй болтлоо маш их айдаг. Ялангуяа шүн өрөөнд юм уу хашаа хоронд ганцаараа байж чаддаггүй. Энэ бол та нарын төсөөлдөг сүнсний ертөнц бөгөөд хүмүүсийн аимшигтэй гэж боддог ертөнц юм. Үнэн хэрэгтээ хүн бүрдэд зарим нэг төсөөлөл байдаг ба ямар нэгэн зүйлийг мэдэрч чаддаг. Сүнсний ертөнцөөс эхлэе. Сүнсний ертөнц гэж юу вэ? Би та нарт энгийн бөгөөд товчхон тайлбар өгье. Сүнсний ертөнц бол материалын ертөнцөөс өөр чухал газар юм. Би яагаад үүнийг чухал гэж хэлж байна вэ? Бид энэ талаар дэлгэрэнгүй ярих болно. Сүнсний ертөнцийн оршин тогтнол нь хүн төрлөختний материалын ертөнцтэй салшгүй холбоотой. Бүх зүйлийг захирах Бурхны захиралд тах хүний амьдрал өвхлийн мөчлөгт энэ нь чухал үүрэг гүйцэтгэдэг. Энэ бол сүнсний ертөнцийн үүрэг бөгөөд оршин тогтнол нь чухал байдгийн нэг шалтгаан юм. Энэ нь 5 метрхүүгээр ялган таних аргагүй газар учраас сүнсний ертөнц оршдог эсхийг хэнч үнэн зөв магдалж чаддаггүй. Сүнсний ертөнцийн янз бүрийн хөдөлгөөн нь хүний оршин тогтнолтой нягт холбоотой байдаг. Үүний үр дүнд хүн төрлөختний амьдралын дэг журамдач бас сүнсний ертөнц асар их нөлөөлдөг. Энэ нь Бурхны дээд эрхтэй хамаатай юу? Хамаатай. Намайг ингэж хэлэхээр та нар яагаад энэ сэдвийг ярилцаж байгааг минь ойлгоно. Яагаад гэвэл энэ нь Бурхны дээд эрх, захиргаатай хамаатай. Хүмүүст үл үзэгдэх ийм ертөнцтөх бүх тэнгэрлэг тушаал, зэрлэг,
захиргааны тогтолцоо нь материалын ертөнцийн аль ч улсын хууль тогтолцооноос хайгүй дээгүүр байдаг бөгөөд энэ ертөнцид амьдардаг ямар ч зүйл эдгээрийг зөрчиж халдаж зүрхлэхгүй. Энэ нь бурхны дээд эрх захиргаатай холбоотой юу? Энэ ертөнцид тодорхой захиргааны зэрлэг, тодорхой тэнгэрлэг тушаал, тодорхой хууль тогтоомж бий. Өөр өөр төвшин, өөр өөр бүсэд шүүхэн шийдвэр гүйцэтгэгчид үүргээ чанд баримталж дүрм журмыг мөрддөг. Учир нь тэд тэнгэрлэг тушаалыг зөрчихийн үр дагавар юу болохыг мэддэг. Бурхан хэрхэн мууг шийтгэж сайныг шагнадгийг, бүх зүйлийг хэрхэн удирдах, бүх зүйлийг хэрхэн захирдгийг тодорхой мэддэг төдийгүй Бурхан тэнгэрлэг тушаал хууль тогтоомжоо хэрхэн хэрэгжүүлдгийг тодорхой хардаг. Эдгээр нь хүн төрлөختний оршин суудаг материалын ертөнциос ялгаатай юу? Маш их ялгаатай. Энэ нь материалын ертөнциос огт өөр ертөнц юм. Тэнгэрлэг тушаал хууль тогтоомж байдаг учраас энэ нь Бурхны дээд эрх, захиргаа, мөн түүнчлэн Бурхны зан чанар, түүнд юу байгаа болон тэр юу болохтой холбоотой. Та нар үүнийг сонсоод миний хувьд энэ сэдвийн талаар ярих нэн шаарлалтай гэж бодохгүй байна уу? Та нар доторх нууцыг нь мэдмээргүй байна уу? Тийм ээ, бид мэдмээр байна. Энэ бол сүнсний ертөнцийн ухагт хүн юм. Хэдийгээр энэ нь материалын ертөнцтэй зэрэгцэн оршиж Бурхны захиргаа дээд эрхэд нэгэн зэрэг захирагддаг ч энэ ертөнцид хандах Бурхны захиргаа дээд эрх нь материалын ертөнцийнхөөс хайвгүй хатуу чанд байдаг. Нарийн ширээний тухайд гэвэл сүнсний ертөнц хүн төрлөختний амьдрал өхлийн мөчлөгийн ажлыг хэрхэн хариуцдагаас бид эхлэх хэрэгтэй. Учир нь энэ ажил бол сүнсний ертөнцийн оршихуйнуудын ажлын гол хэсэг юм. Хүн төрлөختн дундах бүх хүнийг би гурван төрөлд ангилдаг. Эхний төрөл нь шашны ямарч итгэлгүй үл итгэгчд. Тэднийг үл итгэгчд гэж нэрлэдэг. Үл итгэгчдийн дийлэнх олонх нь мөнгөндөл итгэж өөрсдийнхөө ашиг сонирхлыг л хөөцөлддөг. Тэд материалын үзэлтэй бөгөөд амьдрал, өхлийн мөчлөг, шүтэн, хий үзэгдлийн тухай ямарч ярианд итгэдэггүй. Харин материалын ертөнцтөл итгэдэг. Би тэднийг үл итгэгчд гэж ангилдаг бөгөөд тэд эхний төрлийн хүмүүс юм. Хоёр дахь төрөл нь үл итгэгчдээс өөр. Итгэл бишрэлтэй янз бүрийн хүмүүс юм. Би хүн төрлөختн дундах эдгээр итгэл бишрэлтэй хүмүүсийг хэд хэдэн гол төрөлд хуваадаг. Эхнийх нь юудын шашинтан, хоёр дахь нь католик, гурав дахь нь христэд итгэгч, дөрөв дахь нь исламын шашинтан, тав дахь нь буддын шашинтан гэсэн таван төрөл байдаг. Эдгээр нь итгэл бишрэлтэй янз бүрийн хүмүүс юм. Гурав дахь төрөл нь бурханд итгэдэг хүмүүс бөгөөд энэ нь та нарт хамаатай. Ийм итгэгчд нь өнөөдөр бурханыг дагадаг хүмүүс юм. Энэ хүмүүсийг бурханы сонгосон хүмүүс болон үйлчлэл үзүүлэгчд гэх хоёр төрөлд хуваадаг. Эдгээр үндсэн төрлийг маш тодорхой ялгасан. Иймээс та нар одоо өөрсдийнхөө бодол санаанд хүмүүний төрөл зэрэглэлийг тодорхой ялгаж чадна, тийм үү? Эхнийх нь үл итгэгчд. Үл итгэгчд гэж юу болохыг би хэлсэн. Тэнгэр эцэгт итгэдэг хүмүүсийг үл итгэгчд гэж тооцох уу? Олон үл итгэгч Тэнгэр эцэгт итгэдэг. Тарай тарж, ургац сураахта өөрсдийнх нь найддаг энхүү оршихуй
салих, бороо, аянх гэх мэтийг бүгдийг нь хяндаг гэж тэд итгэдэг атлаа. Бурханд итгэх итгэлийн талаар дурдмагц, түүнд итгэхийг хүсдэггүй. Үүнийг Бурханд итгэх итгэл гэж нэрлэж болох уу? Энэ хүмүүс бүгд үл итгэгчд хамаардаг. Үүнийг ойлгосон биз? Эдгээр ангиллыг бүү андуур. Хоёр дахь төрөл нь итгэл бишрэлтэй хүмүүс. Гурав дахь төрөл нь өнөөдөр Бурханыг дагдаг хүмүүс юм. Би яагаад бүх хүнийг эдгээр төрөлд хуваасан бэ? Учир нь янз бүрийн хүмүүс өөр өөр хүрэх газар болон төсгөлтэй байдаг. Энэ бол нэг тал нь. Учир нь өөр өөр яс үндэс төрөлтэй энэ хүмүүс сүнсний ертөнцид эргэн очихдоо өөр өөр газар руу явж амьдрал үхлийн мөчлөгийн өөр өөр хуйлд захирагдана. Би хүмүүсийг эдгээр үндсэн төрөлд ангилсны шалтгаан энэ юм. Нэг, үл итгэгчдийн амьдрал үхлийн мөчлөг. Үл итгэгчдийн амьдрал үхлийн мөчлөгийг эхлээд авч үзье. Хүнийг үхснийхэн дараа сүнсний ертөнцийн шийдвэр гүйцэтгэгч авч явдаг. Хүний юуг нь авч явдаг вэ? Махан биеийг нь бус, сүнсийг нь авч явдаг. Сүнсийг нь авч яваад дөнгөж нас барсан хүмүүсийн сүнсийг тусгайлан хүлээн авдаг газар болох сүнсний ертөнцийн товчоо байрлах газарт очдог. Тэднийг энэ газарт аваачих үед албаныхан эхний үзлэг хийж нэр, хаяг, нас бүх туршлагыг нь баталгаажуулдаг. Тэгээд амьд байхдаа хийсэн бүхнийг нь номд бүртгэж үнэн зөвийг нь магтдаг. Энэ бүгдийг шалгасны дараа тухайн хүний насан туршийн үйлдэл хийсэн бүхнийг үндэслэн шийтгэгдэх үү, хүн төрлөө дахин олох уу гэдгийг нь тодорхойлдог ба энэ нь эхний шат юм. Энэ эхний шат аимшигтэй байна уу? Хүн харанхуй үл таних газарт ирснээс өөр зүйл тохиогоогүй учраас энэ тиймч аимшигтэй биш. Хоёр дахь шатанд тухайн хүн насан туршдаа олон муу зүйл хийж, олон хорон муу үйл үйлдсэн бол шийтгүүлэхээр шийтгэлийн газарт хүргэгдэнэ. Энэ нь хүмүүсийг тусгайлан шийтгдэг газар байх болно. Түүний хэрхэн шийтгэгдхийн нарийн ширээн нь үйлдсэн нүгэл болон үхэхээс өмнө хичнээн олон хорон муу зүйл хийснээс нь хамаардаг. Энэ нь хоёр дахь шатанд тохиодог эхний нөхцөл байдал юм. Зарим нь үхэхээс өмнө хийсэн муу зүйл, үйлдсэн ёрын муу зүйлээсээ үүдэн шийтгэлийнхээ дараа дахин төрөл олох үедээ, материалын ертөнцид дахин нэг удаа төрөх үедээ хүн хэвээр үлдэж зарим нь амтд болдог. Өөрөөр хэлбэл хүн сүнсний ертөнцид эргэн очиод үйлдсэн ёрын муу зүйлээсээ болж шийтгүүлдэг. Түүнчлэн хийсэн хорон муу зүйлээсээ үүдэн дараа төрөлдөө хүн бус амтан болж магадгүй. Тэд үхэр, морь, гахаа, нохоо зэрэг амтд болж магад. Зарим хүн тэнгэрдэх шуу, нугас, галуу болж ч магад. Тэр амтны төрлийг олсныхаа дараа үхээд сүнсний ертөнцид эргэж ирдэг бөгөөд өрдийн адилаар үхэхийнх нь өмнөх зам байдалд үндэслэн хүний төрлийг дахин олох эсхийг нь сүнсний ертөнц шийднэ. Ихэнх хүн хитрхи их ёрын мууг үлдэж нүгэл нь хит ноцтой байдаг учраас төрлөө дахин олохдоо 7-оос 12 удаа амтан болдог. 7-оос 12 удаа гэдэг аимшигтай юу? Аимшигтай. Та нарт юу нь аимшигтай байна вэ? Хүн амтан болно гэдэг аимшигтай. Хүний хувьд амтан болохын
хамгийн зовлонтой зүйл юу вэ? Хэл яриагүй, зөвхөн энгийн бодолтой, амьдтийн хийж чадах зүйлсийг л хийж, амьдтийн эдэдхийг л эдэж чадна. Мөн амьдтийн энгийн сэтгэлгээ үйл хөдлөлтэй байж, цих алхаж чадахгүй, хүмүүстэй харилцаж чадахгүй бөгөөд, хүмүүсийн зан авир, үйл ажиллагааны аль нь ч амьдттай огт холбоогүй байдаг. Өөрөөр хэлбэл бүх зүйлийн дундаас амьтан байна гэдэг та нарыг бүх амьд зүйлээс хамгийн дорд нь болгодог бөгөөд хүн байхаас илүү зовлонтой байдаг. Энэ нь маш их мууг хийж, асар их нүгэл үлдсэн хүмүүсийг шийтгэх сүнсний ертөнцийн шийтгэлийн нэг тал юм. Шийтгэл хэр хүнд байх нь түүний ямар төрлийн амьтан болохоор шийтгэгддэг. Жишээ нь гахаа байх нь нохоо байхаас дээр үү? Гахаа нохооноос дээр амьдрдэг үү? Дор амьдрдэг үү? Дор амьдрдэг биз дээ. Хүмүүс үхэр, морь олбол гахаанаас дээр амьдрах үү? Дор амьдрах үү? Дээр амьдрна. Хүн муур болбол илүү тухтай байх уу? Тэр адилхан л амтан байх бөгөөд муур байх нь морь үхэр байхаас хавьгүй илүү амар. Учир нь муур ихэнх цагаа унтаж өнгөрүүлдэг. Үхэр морь болбол илүү их хөдлөмөрлөдөг. Тиймээс хэрвээ хүн үхэр эсвэл морины төрлийг олбол шаргуу ажиллах ёстой. Энэ нь хатуу шийтгэлтэй адилхан. Нохой эзэнтэйгээ илүү ойр дотн харилцаатай байдаг тул нохой болох нь үхэр морь болохоос арай дээр байдаг. Зарим нохойг 3-аас 5 жил тэжээсний дараа эздийнхэн хилдэг үгээс нилээдийг ойлгож чаддаг. Заримдаа нохой эзнийхэн сэтгэл санааны байдал болон шаардлагад зохицож эзэн нь нохойдоо илүү сайн хандаж нохой сайн идэж ууж чаддаг. Мөн өвдөх үедээ илүү сайн асруулдаг. Тэгэхээр нохой аз жаргалтай амьдрдэггүй гэж үү? Тиймээс нохой байна гэдэг нь үхэр морь байснаас дээр. Хүний шийтгэлийн хатуу ширүүн байдал нь хэдэн удаа ямар амтны төрлийг олохыг нь тодорхойлдог. Амьд байхдаа маш олон нүгэл үлдснээсээ болоод зарим хүн 7-оос 12 удаа амтны төрлийг олж шийтгүүлнэ. Хангалттай олон шийтгүүлээд сүнсний ертөнцид эргэн очих үед нь түүнийг өөр газар руу аваачдаг. Энэ газар дах янз бүрийн сүнснүүд аль хэдийн шийтгүүлчхэд хүний төрлийг олохоор бэлдэж байгаа төрлийнх байдаг. Энэ газарт ямар гэр бүлд төрөх, дахин хүн болж төрөөд ямар үр гүйцэтгэх гих мэтээс нь хамаарч сүнс тус бүрийг төрөл болгон ангилдаг. Жишээ нь зарим хүн энэ дэлхийд ирээд дуучин болно. Иймд түүнийг дуучдын дунд оруулдаг. Зарим нь энэ дэлхийд ирээд бизнес эрхлэгчд болно. Иймээс түүнийг бизнес эрхлэгчдийн дунд оруулдаг. Зарим нь хүн болоод шинжлэх ухааны судлаач болох бол шинжлэх ухааны судлаачдын дунд оруулдаг. Тэднийг ангилсны дараа өнөөдөр хүмүүс имэйл илгээдэг шигээр янз бүрийн цаг товлсон өдөрт нь илгээдэг. Үүгээр амьдрал үхлийн нэг мөчлөг гүйцэлдэн. Хүн сүнсний ертөнцид ирсэн өдрөөс эхлэн шийтгэл нь дуусах хүртлэх эсвэл олон удаа амтны төрлийг олоод хүний төрлийг олохоор бэлдэх хүртлэх энэ үйл явц нь бүрэн гүйцэд юм. Шийтгэгдэж дуусаад дахин амтан болж төрөхгүй хүмүүс хүн болохоор даруй материалыг ертөнц рүү илгээхдэх үү? Тэд хүмүүсийн дунд ирэх хүртлээ хэр утах вэ? Ийм зүйл тохиолдож болох давтамж нь ямар байдаг вэ? Үүнд цаг хугацааны хязгаарлалт байдаг. Сүнсний ертөнцид болдог бүх зүйл нь зохих цаг хугацааны хязгаарлалт болон дүрмд захирагддаг. Би үүнийг тоогоор тайлбарлавал
та нар ойлгоно. Богино хугацаанд төрлөө олдог хүмүүсийн хувьд гэвэл нас барах үедээ дахин хүн болж төрөхөөр бэлтгэгдэнэ. Хамгийн богино хугацаа нь 3 өдөр байдаг. Зарим хүнд энэ нь 3 сар, заримийнх нь хувьд 3 жил, заримд нь 30 жил, заримд нь 300 жил гэх мэт болдог. Тэгвэл энхүү цаг хугацааны дүрмийн талаар ямар нэгэн анхаарах зүйл хэллэг байдаг уу? Материалын ертөнц буюу хүний ертөнцид сүнс ирэх нь хэрэгцээнд үндэслэдэг. Энэ нь тухайн сүнсний энэ дэлхийд гүйцэтгэх үүргээс хамаардаг. Хүмүүс эгэл хүний төрлийг дахин олох үедээ ихэнх нь маш хурдан төрлөө олж дахин төрдөг. Учир нь хүний ертөнцид ийм эгэл хүмүүсийн хэрэгцээ их байдаг. Иймээс тэд 3 өдрийн дараа нас бархайхан өмнө байсан гэр бүлээсээ огт өөр гэр бүл рүү дахин илгээгддэг. Гэвч энэ дэлхийд онцгой үүрэг гүйцэтгэдэг зарим хүн бий. Онцгой гэдэг нь хүний ертөнцид энэ хүмүүсийн хэрэгцээ их байдаггүй гэсэн утгатай. Ийм үүрэг гүйцэтгэхэд олон хүн шаардлагагүй учраас тэд бие махбодтой болох хүртлээ 300 жилч болж болох юм. Өөрөөр хэлбэл энэхүү сүнс нь 300 жил юм уу? Бүр 3000 жилдэл нэг удаа ирнэ. Яагаад ингэдэг вэ? 3000 жилийн турш тухайн үүрэг хүний ертөнцид шаардлагагүй байдаг учраас түүнийг сүнсний ертөнцийн хаа нэгэн газарт хорж байдаг. Күнзийг жишээ болгон авч үзье. Тэрээр Хятадын уламжлалт соёлд гүн гүнзгий нөлөөлсөн. Тэр ирснээр тухайн үеийн хүмүүсийн соёл, мэдлэг, уламжлал, үзэл санаанд гүнзгий үр нөлөө үзүүлсэн. Гэхдээ ийм хүн эрен бүрд шаардлагагүй учраас сүнсний ертөнцид үлдэж дахин хүн болж төрөх хүртлээ 300 эсвэл 3000 жил хүлээх ёстой. Хүний ертөнцид энэ хүн шиг хэн нэгэн шаардлагагүй учраас тэр зүгээр хүлээх хэрэгтэй болсон юм. Түүнийх шиг үүрэг маш цөөн, түүнд хийх зүйл бага байсан учраас тэр хүний ертөнцид өөрийнх нь хэрэгцээ гарахаар илгээхдэг гэж ихэнх хугацаанд сүнсний ертөнцийн хаа нэгтээ зүгээр суух ёстой болсон. Ихэнх хүний төрлөө дахин олох давтамжид зориулсан сүнсний ертөнцийн цаг хугацааны дүрэм ийм байдаг. Хүмүүс энгийн нэгэн байна уу? Онцгой нэгэн байна уу? Хамаагүй. Сүнсний ертөнцид тэдний төрлөө дахин олох явцыг боловсруулахад үйлчилдэг зохих дүрэм зөв хэрэгжүүлэлт байдаг бөгөөд эдгээр дүрэм болон хэрэгжүүлэлтийг Бурхан илгээдэг. Харин сүнсний ертөнцийн аливаа шийдвэр гүйцэтгэгч юм уу оршихгүй шийдэж хиндэггүй. Одоо та нар ойлгосон биз дээ?